За тэгэхээр та бүхэнтэйгээ олон улсын алтай судлалын баг хурлын алтан медалаар шагнагдсан одоо 2 дахь монголч эрдэмтэн Цэрэн Содмогоотойгоо уулзуулаад байна. Энэхүү нэр хүндтэй шагналыг бас 1965 онд их эрдэмтэн Бямбын Эренчунгоо хүртэж байсан юм а. Тэгэхээр өөний өмнө танд энэхүү одоо олон улсын нэр хүндтэй шагналаар шагнагдсан бас баяр хүргэе. Баярлалаа. Тэгэхээр таныг одоо бас Монгол улсын хэл уран зохиол ялангуяа 13-14-р зууны үеийн одоо монгол бичиг, монгол хэлний одоо ийм судлал, Монголын нуус төвчөө судлалаар бас монгол ярьдаг юм нэлээдгүй сайн танина. Тийм ээ. Тэгэхээр ер нь таны одоо энэ яг энэ судалгааны энэ хэл уран зохиолын ялангуяа тэр 13-4-р зууны үеийн одоо яг тэр хэл уран зохиолын онцлог нь ер нь юундаа байд юм. Юу шүү дээ. Ерөөсөө энэ монгол хэлний бичгийн хэл бүрэлдэн тогтно гэдэг чинь бол нэг 2-3 жилийн биш. 200-300 жил юм уу хэдэн зуун жил үргэлжилдэг юм байна л да. Тэгэхээр монголчууд бол 13 дугаар зуунд бол нэгэн тогтсон бичгийн утга зохиолын бичгийн хэлтэй болцсон байна шүү дээ. Ингэхлээр одоо ч бичиг үсэггүй улс дэлхийд байна шүү дээ. Тэгэхэд монголчууд 13 дугаар зууны үед аль хэдийн зэгцэрсэн бичгийн хэлтэй байсан гэдэг чинь бол монголчууд өн эртнээсээ бичиг үсгтэй байсан гэсэн. Ийм учраас бол бид нар бол энэ бичгийн хэлнийхээ хөгжлийн түүхийг энэ их баядаг уламжлалаа хойд үедээ өвлүүлэх хэрэгтэй. Залуучууд мэдэх хэрэгтэй. Судлах хэрэгтэй. Тийм юм байгаа юм да. Тэгэхээр цаа бас Монголын нуус төвчөө судлал дээр бас нэлээдгүй томоохон ажлуудыг хийсэн. Тэгэхээр нуус төвчөө эндээс одоо 6-700 үгийг одоо орчин цагийн хэлд оруулах гэдэг юм тийм ээ. Тайлбар хийсэн тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр бас яриаш Монголын нуус төвчөө судлалын одоо төвшин ер нь ихээр төвшөнд яваа. Тэгээ яг ба ер нь бол энэ Монголын нуус төвчөө гэдэг энэ алдартай бүтээл бол энэ бараг судалгааны ажил нь үүсээд хэдэн зуун жил болж байна шүү дээ. Бараг 14-р зууны үед эхэлсэн гэж байна. Яагаад гэвэл Гателлер энийг чи орчуулсан, тайлбар хийсэн. Тэр чинь судалж байгаа л гэсэн үг шүү дээ. Тэрнээс хойш одоо дэлхийн олон орны эрдэмтэд одоо хүч шавхад судалсны үр дүнд бол өнөөдөр Монголын нуус төвчөөг бид нар бол бараг 99% сэргээж чадсан. Өөрөөр хэлбэл Монголын нуус төвч 13 дугаар зууны үеийн тэр зохиол бидэнд огт ойлгомжгүй үг хэллэг бараг үгүй болсон. Энэ бол олон орны эрдэмтдийн олон жилийн хөдөлмөрийн үр дүн. Ийм учраас бол Монголын нуус төвчөөний судлал бол Монголын судлалын яахаргүй нэг том бүрэлдэхүүн гэсэн бөгөөд энэ бол маш их үр дүнтэй ажил болсны гэрч гэж хэлж болно. Нэг ийм сонирхолтой юу гэдэг л дээ. Одоо Монголын нуус төвчөөд одоо анхны их хөвлбөр нэр нь олдох магадлал ер нь хэр байгаа л таны энэ үл юу л да ерөөсөө эн чинь бол Чингисийн алтан ургийн дотоод юунд хадгалагдж байсан, дахид тайж байсан. Тэрнээс бол эн чинь бол Чингис хааныг 1227 онд өөд болоход 28 онд их хурилдаа хурж алтан ургийнхан цуглаад энэ эзэн хаан бол шүлсээр унт хийж, шүдний махаар хоол хийж, зов зүдэрч байж энэ төрийг бий болгосон. Энийг бол хойч үеийнхэн мэдж байх хэрэгтэй, ухаарч байх хэрэгтэй гэсэн нэг ёсны алтан ургийн төрийн дотоод нууц төр байхгүй. Тийм учраас нуус төвчөн гэж нэрлсэн байна. Тийм Монголын түүхийн бас түүх хвшлэгийн нэг арга хэлбэрлэлтэй төвчөн гэдэг. Төвчөөлж бичдэг, эрх гэж хэлдэг. Энэ нь бол хэлхэж бичдэг. Тийм учраас бол яг нуус төвчөө бол ийм тухайн үедээ бол тийм миний бодлоор шүү. Тэгэж олон хувь байгаагүй баг. Тийм учраас их ховор байгаа. Тэр юутай ч гэсэн мин улсын эхэн үед бол нуус төвчөөний их байж тэрнээс бол Хувлаа хааны үеийн одоо тэр хүрээлэнгийн эрдэмтдээр Маашаа их Баянгэ гэж хоёр хүнээр хятад хэл рүү орчуулж болгуулсан шүү дээ. Мин улсын хааны Хүн хааны зарилгаар. За ийм учраас бол одоо хаанагнтгээс гарахыг үгүйсэх арга байхгүй. Гэлээгтээ бол
олдох магадлал бол том бага байна. Тэгэхээр таны бүтээлүүд дундаас бас энэ Турфаны цуглуулгын Монгол бичгийн дурсгал бас их тийм сонирхолтой санагдлаа л да надад. Тэгээ 1993 онд гаргажсэн. Тэгэхээр та одоо яг энэ одоо бүтээлийн хадлаа ярихгүй тийм. Яг энэ бичгийн дурсгал Турфаны цуглуулгын Турфаны цуглуулгын бүтээлүүд явахтай дэлхийн олон орнууд дэх судалгасан хүчтэй яасан ганцхан Монгол бичгийн дурсгал биш Уйгур, Түрк, Хятад тэгэл янз бүрийн орны эртний дурсгалууд байгаа. Тэрийг бол би Германы эрдэмтдтэй хамтран судлаад Турфаны цуглуулгын Монгол бичгийн дурсгал гэдэг тусгай зохиол Берлинд 1993 онд хэвлүүлсэн. Зарим нэгэн өгүүлбэрүүд нь бол монгол хэлээр бас энд хэвлэгдсэн л дээ. Тэгэхээр би тэнийг одоо хэлний хүн учраас асуухгүй өнгөрч болмооргүй нэг хоёр зүйл байна л. Тэгээд нэг дөрөв үсэг хасъяж гэдэг юм уу нэг хэсэг яригадаад эсвэл нэг юм журмалсан тойл гаргаж гэдэг юм уу нэг юм ингээл яригадаад ингээл яваад байсан шүү дээ. Тэгэхээр яг энэ асуудлууд дээр өрн та яг энэ мэрэгжлийн тухайн үеийнх нь юунд бол энэ дээр бид нар байр суурьа хэлж байсан. Тухайн үед надаас ирж ус ярилцлага авчиж байсан. За тэрийг байн давтаад яг ер нь бол энэ бидний хэвлүүлж байгаа энэ бол энэ хэлний талын бодлого гэхүү, миний үзэл бодол гэхүү, миний санаа гэхүү энэ 8 дугаар гарч чад байна шүү дээ. Эхэл бичиг гэдэг. Тэгээ энэ дээр одоохон жишээлхэд энэ дугаарт бол хүний ертөнц, хэлний ертөнц гэж манай энэ дугаар эхний юунд бол манай үеийн Монгол бичгийн их Сартваки хөдөлмөрийн маатар дасцэдгон тухай тавьсан юу байна шүү дээ. Энэ сэтгүүлийн би ерөнхий эрхлэгч нь. Энэ сэтгүүлд монгол хэлний миний үзэл бодол бүх юм энд байна. Залуучууд та нар энийг сайн үзэх хэрэгтэй, судлах хэрэгтэй. Байгууллагууд захиалах хэрэгтэй. Хэрвээ монгол хэлтэйгээл монгол хэлээр төвшин төгөл хөгжүүлэе гэж бодож байгаа бол. Та тэгэхээр түрүү энэ сэтгүүлийн талаар бас боловсролын сайдын өгс нэг хариуны талаар ярианда нэг цогц дурдаад өнгөрөх шиг болчихсон. Харин тийм энэ манай боловсролын байгууллагууд энийг тоохгүй байна. Энд ч одоо манай улсад бол 1000 шихуу сургууль биш дунд сургууль. Сургуульд нэг нэгийг захиалуулчих бол энэ сэтгүүл өөрийгөө санхүүжүүлж явж шít. Энэ сэтгүүл 4000 төгрөг. 4000 төгрөгөөр ч одоо хоол авчиж чадахгүй юу? Гайгүй байгаа үед. Тэгэхээр хэдий ядууш гэсэн нэг 4000 төгрөгөөр сэтгүүл захиалчих албан байгууллага шүү дээ. Тэгэхээр санаачлага байхгүй, сэтгэл байхгүй, зүтгэл байхгүй. Санаачлага гаргаснаа дэмжихгүй. Тийм, санаачлага гаргаснаа дэмжихгүй. Ингээдлэр ч одоо яалтаа юм идэхгүй. Би ерөөс ойлгохгүй байна. За баярлалаа. За.